Джонатан Джеймс. Конрадын химих нууц нэрээр 1999 онд 15 настай ба Белсот болон Миамидэд сургуулийн сүлжээнд нэвтрэн орж байжээ. Дараа нь тэрээр НАСА болон Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалах явны сүлжээнд нэвтрэн орж 1.7 сая долларын мэдээлэл хулбарлан авсан байна. Энэ асуудлыг шийдэхин тулд удирдлагууд нэг хэсэг бүх сүлжээг хаасан бөгөөд 41 мянган доллар өртөг гаргажээ. Хожим нь Джеймс хэлэхдээ код нь хэтэрхий амар байсан. Тэмээс мэдээллийг тарахгүй тулд 1.7 сая доллар нэгсэн нь арай л ихтсэн болов уу гэж. Үүнээс гадна тэрээр батлан хамгаалах яамны ажилчдын хоорондын гэрээ хэдэлцээр гэх мэт маш олон мэдээллийг олж авсан байна. Джонатан хакерын хэрэгээр хоригдсан хамгийн анхны өсвөр насны хүүхэд болсон юм. 2007 онд интернетээр маш олон хакерын үйл ажиллагаа явагдаж байсан бөгөөд энэ хэрэгт Джонатныг буруутгаж байсан учраас тэрээр 2008 онд өөрийгөө буудан амиа хорлсон байна. Нас бархаасаа өмнө тэр хийгээгүй хэргийнхэд лөө хариуцлагыг амсах нь гутамшиг хэмээн хэлжээ. Роберт Теб Моррис. Unix-ийн хамтран үүсгэн байгуулагч үндэсний компьютерийн хамгаалалтын төвийн ерөнхий мэрэгчлэгтэн агсан Роберт Моррисийн хүү юм байна. Роберт Теб Моррис нь компьютерийн вирусыг тараасан бөгөөд залилан хийх зорилготой компьютер ашигласан хэрэгт холбогджээ. Тэрээр Корнелийн их сургуульд сурч байхаасаа эхлэн үүнийг ашиглаж эхэлсэн бөгөөд түүний гол зорилго нь интернетийн хэмжээг тогтоох явдал байсан гэнэ. Роберт хийсэн хэргийн хариуцлагыг хүлээж хоригдсан бөгөөд одоо Массачусетсийн технологийн их сургуульд багшилдаг байна. Гэри Маккинон 2001-2002 оны хооронд НАСА болон Америкийн зэвсэгт хүчний сүлжээнд нэвтрч чухал байлуудыг устгахснаар сүлжээнд маш их тоглолтлыг бий болгосон байна. Түүний гаргасан хор уршигыг 70 мянган доллараар үнэлсэн бөгөөд үүнээс гадна Гэриг Вашингтоны бүх сүлжээг 24 цагийн турш хаасан хэрэгт буруутгасан байна. Тэрээр энэ бүхнийг Их Британд амьдарч байхдаа хийж байсан бөгөөд Америкийн удирдлагууд Британий удирдлагуудад хандан түүнд ямар нэг шийтгэл оноох хэрэгтэй хэмээн мэдэгдлээ илгээжээ. Тухайн үед Гэрин Аспергер хэмээх өвчтөй байсан учраас эмч нар түүнийг Америкийн шоронд хоригдож яасан ч болохгүй гэсэн дүгнэлтийг гаргаж байж. Кевин Митник. Тэрээр одоо хүртэл дэлхийн хамгийн алдартай хакеруудын нэг үлээ. Тэрээр 12 настай байхдаа Лос Анжелесийн нийтийн тээврийн хэрэгслийн сүлжээнд нэвтэрч автобусаар үнэгүй зорчих архийг өөртөө олж авснаар түүний хакер болох гараа эхэлсэн байна. 1979 онд 16 насндаа Digital Equipment Corporation-ийн сүлжээнд нэвтэрч програмуудаас нь хуулбарлан авснаар 9 жилийн дараа хариуцлага хүлээсэн байна. Кевин 1 жил хоригдож, 3 жил батлан даалтын хугацаатай явагстай байсан ч эцэст нь зүгтэж 2.5 жилийн турш хуулийнхнаас нуугдж, гар утас болон компьютер хакердаг байсан байна. Мөрдөн байцагчдын утсыг чагнаж, дэднээс байнга зүгтдэг байснаач хэлжээ. Үүнээс гадна тэрээр вирусны эсрэг программыг эсэргүүцдэг байсан учраас вирусны эсрэг компанийн ерөнхий захирлын компьютерт нэвтрэн орж, хард дискийнхэн бүх мэдээллийг болон хамгийн сүүлийн үеийн вирусны программыг нь устгаж байж, үүнийхээ дараа өөрийнхөө хамгаалтанд хэзээж бүрэн итгэлтэй байж болохгүй гэсэн цахаг үлдээжээ. Ингээд Кевиниг дахин баривчилсан байна. Харин хэсэг хугацааны дараа Кевиниг Америкийн тусгаар албаныхан зөвлөгөө болгон авсан гэх яриач бий. Өнөөдрийн байдлаар Кевин Митник Security Consulting LLC компанийн захирал гэдэг юм аа. Джордж Хоц. Хоц нь iPhone болон PS3-т нэвтрэн ордгоор алдартай. Тэрээр илүү нээлттэй өөрийн хүсэл таарсан үйлдэлийн системийг ашиглахыг хүссэн хэрэглэгчдэд зориулсан тусгай бүлгийг бий болгосон байна. iOS-т амжилттай нэвтрч чадсны хадараа тэрээр Sony PlayStation 3 руу анхаарлаа хандуулж, харин PS3-ийн хамгаалтын системд нэвтрэх кодыг өөрийн сайтан дээр байрлуулснаар асуудалд орсон юм а. Sony компанийн Джорджиг шүүхэд өгсөн бөгөөд өөрийн сайтанд нэвтрсэн хүмүүсийн IP хаягийг мэдэж авч байжээ.